бид энэ номонд явсан байна. Өнөөдрийн Men's Wardrobe-ийн зочноор AJX Entertainment болон Models Gem-ийн үүсгэн байгуулагч Билгүнийг онцлоо. Тэрээр одоо студид дээр байгаа маань бүгдээр орч зөвсөрлө хацгаая. Чамайг тарай дэрлээ. Янаш тарай саад олог үйд? Сайм байна уу? Сайм уу? Вардер бас явж ээн. Чамайг энэ удаа донцлогаад. Манай нэсгүйлэгт олцах боломжтай юу? Оролцах тэмнэл төрлөөс юм болоо да. Болно болно. Хай маа гэрлээ юм гэсэг үү? Тийм, танай гэрлээ юм. Тэгээд яг нүг ангид хийж тааж байгаа. Би түр тасарч тийм. Тэгэхээр чинь юу вэ? Тэгээд тод шууд яг гэрж юм шиг. Тий, одоо таныг гэрж яваад байгаа. Танилцчих удах. Аж дээр ирсэн дээр ажилтаа танилцуулах гэхэд. Та тийг ихтэй танаа. Тийм, танаа олж тасан юм байна. Маск авахгүй. За, тэгье. За, маск аваад ирчихгүй л яг бүр ингэ чицэлтэй дээ. Гэтэж маск барыг зүйл сураад байна дөө. Харин зүйл сураад шүү дээ. За, энэ бол яг мек ап ус сохроо байгаа. Тэгэхээр зураг аливаа зураг авалт хийхэд энэ тэнд өсчөнд очиж сквал мейкап хийх гэж одоо ямар нэгэн талбараад ч одоо цаг алдахгүй гэсэн үг тийм. Тэгэхээр ерөөсө бүх ингээд юм аа энд дээ олж байгаа бидэд хийчихсэн. Зураг авалт боллоо. Эндээс өсөлтөө мейкап хийх боллоо. Энэ бол одоо шинэ хийсэн байна. Дүтрэн явцгаа. Яг их тийм бай. Тэгээд чи ингээд сүрприз яриад байгаа. Хайрцгаа сонсч ирсэн л гэхээс тэгээд ингээд зөв нэг яах болтоо гэж бодчихсон болчих чи тэгээд ороод ингээд мэдсэнгүй юу юусе. Ийм зураг авсан юм. Бид нар ерөөсөө энэ дээр маш хурдтай ажиллана. Энд дээр бүх зургаа авлаа. Тэгээд одоо энд дээр эдитээ хийлээ. Яг бацдаг. Ийм. Яг тэгвэл одоо манай модель менежмент, артист менежмент компани бол нэгсэн дэд бүтцтэй байхгүй болохгүй. Дэд бүтц гэдэг бол маш чухал учраас бид хамгийн түрүүнд төлөвлөгөө юугаа боловсруулаад, төслийн боловсруулаад, төлөвлөгөө ажиллагааны хамт чиглэл гаргаад, төлөвийнхэн дээр бол дэд бүтцтэй болох хэрэгтэй байна гэдэг бол зорилго тавьсан. А төлөвийнхөө үрээнд бид одоо нэг дэд бүтцтэй болсон одоо хамгийн анхны одоо огсон нь одоо энэ байна. Одоо энэ бүх ажил явагддаг. Энэ бүх ажил явагддаг. Тэгвэл ирээдүйд бол яг entertainment барилга өрөө гэсэн зорилготой байгаа. Тэгэхээр ингээд академи гэсэн үг л дээ. Entertainment гэдэг яг л бүгж үүж өгдөө хоор хөгжим бол тээ. Бүх талаас нь одоо ингэж академи барих гэсэн одоо тийм бодолтой байгаа. Ямар ч юм байна. Яа, ийшээ. Ийшээ, ийшээ. За, манай өрөө. Энэ нөхцөл тавьчих юм уу? Яа, ийшээ. Би ажилтаа амраадсан байгаа юм байна. Яа, гэх юм бол одоо л карантин тоо байгаа учраас ажиллаж байгаа ажилч гэсэн маш одоо багассан. Тэр нь ажилгүй байдлаа бодоод ч гэсэн төсөв санхугаа бодоод ч гэсэн компаниар чиглэлсэн байгаа. Тэгээд зарим нь гэрт ялж байгаа. Зарим гэрийн компьютер нэгээр явуулсан. Тэндээс асаа ажиллаж байгаа. Одоо тэгэхээр бүгдээрээ таны гэрлээ явуулж өгсөн юм байна. Би ч одоо баарак тэгээд гэрлэг явах шаардлагагүй энд нэг ажил дээр зураг авах гэж болохоор нэгээр хуцаа авчихсан аргаа. Та бараг энэ дээр шкафтай шиг болсон байгаа. Бараг онлайн шоу ажиллаад байгаа. Тэр гэрлээ явах шаардлагагүйгээр зүгээр. Тэгээд бүгд эрэг юм шиг үү гэдэг. Тэгээ эндээ үдчихлээ хөө. За, миний хувцсны шүгэ голчлон цамц байгаа. Дандаа юм алаг цамц байгаа, торгон цамц. Тэр торгон цамц яагаад сонирхдаг? Одоо гэтээ бас нэг хүн чинь нэг юм байнгын нэг хэмээх хэвтал би баригддгүү. Жил жилээр одоо миний сонирхлыг өөрчлөгдөж явдаг. Тэгэхээр энэ бол энэ жил болон түрүүжлийн одоо миний сонирхлын одоо цамцнууд бол энд байж байгаа. За, энэ нь бол брэнд нэг юм бол Zara. Тэгээ залуу хүн бол Zara гарга байно гэдэг. Миний өөрөө бол тий. Тэгэхээр нөө fast fashion бол одоо маш их одоо залуучуудын дунд их түгээмэл их хэрэглээтэй болж байгаа. Тэгэхээр мэдээж одоо хямдхан боломжийн үнэтэй за чанарын хувьд их бас боломжийн дээр нь загвар сонголт аягүй сайтай учраас би яг Zara-гийн одоо энэ цамцуудыг бол ерөнхийдөө их сонгодог байна. За, дурсамж түүх агуулсан утас хувц гэх юм бол за энэ хамгийн одоо түүх агуулсан 2 3 3 утас байна тийм. Энэ 3 бол аягүй надад үнцэнтэй. Юу гэхээр за энэ улаан гэх юм бол би яг түүшийн одоо промошн зурган дээр юу орж исэн.
Яг түншид орж байхдаа би бол энэ пижакийг бол байн хүмүүс хэрэглэжсэн. За, хоёр дахь нь хэм бол энэ Basement Fashion Show-ын дээр ма кадр бэлгэлсэн. Кадр брендийнх Basement Fashion Show-ын дээр өмсчихсэн. Миний одоо пижак байгаа. Нээлтэн дээр өмсчихсэн. Basement Fashion Show юу гэхээр миний Monkey Cig юм одоо хийж байгаа Models Cig юм IGX Cig юм нээлт ярга юм дээр Шангрилад болж ирсэн. 4 жилийн 11 сарын 13-нд болж ирсэн. Тэгэхээр яонцолж байгаа. За, гурав дахь нь юу гэхээр Oak Tour гэдэг одоо манай инх бол загварчны инх бол тийм ээ. Oak Tour-ийн Tara Indo гэдэг брэнд нэг. Tara Indo брэндийн хамгийн анхны одоо нээлтийн шоуныхан хамгийн ихний гарааг нь хийжсэн одоо ийм хувц. Би нэг өөр авчихсан. Тийм. Одоо энэ дээр нь бол энд бол том хөрөнгө байгаа. Гадуур нөмсдөг, үгүй сүртэй харагддаг. Би бас ингээд хардаа төрөвч их төрөх туртай. Тэгээд энэ Педрогийн гэсэн авчихсан хамгийн анхны миний одоо төрөвчин цүнх гэх юм уу да. Тэгээ жижиг цүнх. Төрөв цогцолтой учраас юм жижиг төрлийн цүнхийг бол нэлээ авах дуртай. За, энэ цүнх гэх юм бол бас заргас авчихсан. Тэгээд нөгөө төрөв жилийн нөгөө тренд юм байгаа ш ягаан нөгөө хоёр. Тэгээд энэ нөгөө онгийг авчихсан. Ганцхан байсан юм. Яа, тэгээд ийм одоо крокодайл байн. Крокодайл ингээд төрөвчийг бол их дуртай. За, энэ бол ингээд money clip руу байна. За, ингээд card holder руу ингээд байж байна. Тэгээд ингээд уу уу хэрглэжсэн төрөвчүүд л дээ. Одоо зарим нь хэрэглэхээ больчихсон. Боломж өөдөн шүү дээ. А, тэгж байгаа шинэ юмнасаа амар өөдчихсэн дараа буцаагаад хүнч нэг юм хуучны стил рүү ордог. Тэр хаяа гинт нэг барьмаар санагддаг юм байдгийг. Төрөвдөө гаргаж ирсэн амар төрөвчөө байд. Энэ бол миний хамгийн анхны одоо гүчи одоо төрөвч. Гутлал бас их цог брэндтэй. За, нэгдүгээрт бол Prada хэрэгэлдэг. Өмсдөг патинг тал дээр их юм бол патинг тал дээр. Аа, хоёрдугаарт Элвигийн гуталтай. Тэр бол хоёр гутал. Надаа хоёр гутал байгаа Элвиг. Нэг амар бас өртөө бас брэнд зүйл хүн бол биш. Залуу хүн уучраас мэдээж энэ бол бүс орхицсан байна. Энд дээр бүс байгаа. Залуу хүн уучраас яг тийм хөнгөн одоо өнөртгийн хувь боломжийн тийм одоо fast fashion талын одоо брэндүүдийг бол хэрэглэхийг илүүд үздэг. Тугаас ааштай тэгэл хөвшин болоод гоё харагдсан тулд магадгүй үнэтэй цайтай ч юм уу гоё харагдуулдаг зүйл дээ өмсөх бах тийм ээ. Тэгээ одоо залуу байгаа учраас бид нар биеэрээ цайраагаараа бие хаагаараа гоёх хэвээр учраас яг тийм сонголттой. Гутлуудын хувьд бол энэ доогор байна л да. Зарим жин ахтаачихсан байгаа цэвэр дэмжээг. Энэ Педрогийн гутал байна. Энэ Педрогийн гутал энэ бас хэмшигчихсэн бас. Элвигийн гуталтай мангар адилхан байдлаа гэж авчихсан юм. Тэгээд энэ болохоор Педро тасмаар хамгийн анхны гутлах шүү. Өнгөлөг тийм энийг авчихсан. Ротой байна. За, энийг сүлд авсан готл. Энийг одоо арай өмс юм зүг байгаа. Яг л үүл байсан учраас халтар очсон юм шиг 100 өмс юм шиг авч ирсэн. За, энэ элвийн готл байна. Бас ингээд дангаас нь том готл. Байж байна. Арч хамжаагүй бас энэ ч бас. За. За, энд их юм бол зарим бас нэг үнтэй авч ирсэн замсууд байд юм аа цагаан. Энэ Hugo Boss-ийн замц байна. Энэ Versace-ийн замц байна. А, бусад замц бол Uniqlo-гийн цамцыг бас сая авдаг. А, бус цамцаа бол би нөө Монголд их нөө хийлийн брэнд гэдэг байхгүй юу? Одоо эрэгтэйчдийн цамц хийдэг брэндүүд. Хийлийн брэндээс юм хэдөө цагаан цамц бусад юм сорочгуудаа л Монголд байхдаа бол авдаг. Бусдаар бол гадагшаа явахдаа бол энэ сорочгууд өөр брэндүүдээс авчдаг. Хувцас сонгохдоо юун дээр илүү анхаардаг гэхэлэр би өнгөн дээр их анхаардаг. Өнгөн дээр их анхаардаг. Тод өнгөн дээр их туртай. Тод өнгөн дээр их туртай. Одоо яг харалтаа. Дандаа ингээд юм цулгаа биш юм хурц тод ирээ миран өнгийн цамцууд байгааз. Тэгээ маань найзууд ч гэсэн дандаа хэлдэг. Чамдын тод өнгийн ирээ миран ийм их хувцыг зохих юм байна аа. Илүү тийм загварлаг байвалч хамгийн зохих юм байна гэж хашруулд юм яд юм бид. Тэгэл ямар цаа авц тэгээд өмсдгөл дөө. Бостын мэдхгүй сонирхолтой баримтаа. Би ч нэг Аа, өвхтэй бэлгүү, Утган Баатрийн бэлгүү. Аа, намайг 10 жилд миний хоч бол О бэлгүүнд нэртэй. Гэтэ О бэлгүүн гэдэг тэр О би чипс гэдэг гэсэн хэрэг. Тухайд нь О би чипс амар одоо тренд болчихсон. Тэгээд О би чипс яаж яах нь өө үцэг бэ те. Тэгээд анг олон бэлгүүнтэй. Тэгээд намайг О би чипс гэж нэрлэдэг байсан. Байрал оронгууд л ингээл байр юу гэхэд бүгд О би чипс гээл. Сургууль очих бол О би чипс гэж нэрлэдэг байсан. Тим очтой. Амьдрал хамгийн том дуршлаг гэх юм бол
бүтээн амьдрал кинонд тогссноор амьдралын хамгийн том туршлаг болсон гэх юм бол мэдээж аяг мундаг жүжигчтэй хамтарч ажилласан. Мундаг багтай хамтарч ажилласан. Тэгэхээр тэдрээс өөрийнх нь хийх гэж байгаа зүйлүүдээс маш их сурсан. А мэдээж тэгээд амьдралын сайн муудлыг бол одоо тэндээс ойлгож авсан. Юу яа гэхээр хүмүүс бүтэн амьдрал ингэвэл араар тавьдаг. За нуус амрахтай байж бүтэн амьдрал болдгийм байх гэдэг зүйлийг ойлголт авч ирсэн. Гэхдээ энэ маань нэг гол үндсэн мессеж нь юу гэхээр хүн өөрийнх нь гэр бүлийг сонгохгүйгээр одоо ингэдэг хөнгөн шингэн амьдарч нууц амраг тийм араар тавилт үүсэх юм бол эргүүлээд нөгөө урдаа байсан өмнө байсан баялаг алддаг юм байна тийм ээ. А тэр одоо амьдрал бол үнэхэрийн одоо үндсэн сүр амьдралыг чинь бол үгүйсгэдэг бол үнэхээр гээд сүр үлдэх юм байна гэдэг зүйл тийм ээ. Хизээч одоо гэр бүлийн хуурж болохгүй өр хүүхдээ хуурж болохгүй гэдэг зүйлийг харуулж байгаа. А бид тэрийг сонсон. Ганцхан уцнаас өрөөч үсгүй лөө. Өмдөл үсэн ш, тэр намар юм шүү. Тэгэл өмдөл үсгэд буснаа л асуудал гэж эрэхтэй юм чи. Өөрөсөл 3 үгээр илэрхийлбэл за хүчтэй. Классик. За тэгээд илүү одоо тод гэх юм уу тий. За надад чамаас асуух гэж юм хүчтэй, сайхтай асуух гэж байна. Хөөе хаана асуувал явах вэ? Манай өрөөндөр дэрхв. За тий. Зя манай өрөөлө орцохыг бүгдээрээ. Зя энд бол хамгийн одоо дурсамжтай гэсэн миний дусаж явдаг зүйлүүд манай отаа ингэ байж байна. Тэгээд энд бол яг түн шиг 2018 онд орж исэн яг түн шиг жаазал хамгийн одоо голлох зүйл гэж болох үздэг. Зя энд нэгдсэн үндэсний байгууллага. Зя энд болохоор Британы элчин сайд Silence Wide гэсэн хүнүү фестивал гэсэн энэ одоо газрууд бүгд талархлын бичлэгэд ёо бичгээ гэрэл худамж хийдэг байхад одоо өгчээсэн. Гэрэл худамжин дээр бид нэр үйл ажиллагаагийн зохион байгуулж тэмжээд авчихсан талархлын бичгүүд байгаа. За энд Hollywood-ын Mongolia гэдэг Hollywood-ийнхний Монголд авчирсан марг хэмжээ болж исэн. Тэр үед бид нараас оролцож дэмж ажилласан гэдэг талархлын бичиг авчихсан. За нөгөө нэг яриад дээр нэг ААЗ МААЗ гэдээ яриад шүү дээ. Тэр чинь одоо энэ байна цомно. Ийм цомтой байна. Хутлаа яриагүй. Аа хутлаа яриагүй. Хутлаа гоншин өрөөгөө. Гэхдээ Азийн топ гэхээс илүүтэйгээр Азийн одоо фотошиник гэж ярьдаг л да. Тим одоо шагнал авч ирсэн. Энийг сонирхож байна уу? Японы проблем болоод тээ. Энийг өгөхлөр хоёр нүдний юм хоосон цагаан одоо ирдэг. А ягаад цагаан байгаа вэ гэхээр хүсэл мөрөөдлөө зорилгоо шивнэх хэрэгтэй. А шивнэж нэг нүдийг нь одоо буддаг байна. Тийм. А дараа нь тэр одоо шивнсэн зорилго мөрөөдлөө биелэх юм бол нөгөө нүдийг нь дүргэж буддаг гэсэн үг. Тэгэхээр ийм гоё бэлгэдэлтэй ийм гоё тоглоом байгаа. За надад маш сонирхолтой хөвчлөлтэй 28 асуулт байна. Бодлогоор шууд хариулах юм уу? Эсвэл ягаад цаавал хэрэг сонгосноо тайлбарлаад явах болно. За, Chewy's уу, Piercing уу? Piercing. За, алдартай хүний үйлсэл энгийн хүн үү? Алдартай хүн. Өнөө загвар уу? Загвар. Stay or school? School. Yes. За, хасалтай уу, чөлөөт үү? Хасал. Яа, гадаад голцох нь уу, дотоод голцох нь уу? Аль нь? Одоо нэг юм. Нийгэм айлын. Арилыг намхан байх уу эсвэл өндөр царай малтай байх уу? Царайлыг намхан байх хэрэгтэй. За, гучи юу вэ? Гучи. За, романтик эмхтэй юу эсвэл секс эмхтэй юу? Романтик. Бас ялгуун дургүй юм яасан. Секс ихлээр хоосон л бас хэцүү. Тэгээд Тэгэхээр яг тэгээ сексис авчихъя даа. За. Ингээд манай нэвтрүүлэг дээр харъцгааж тээ. Бид нэг маа өөрсдийнхөө өөр хануудлаг өрөө танилцуулж байгаа сонирхолтой асуултанд маш хүчтэй байлаа хариулсан юм шиг байна та. Баярлалаа. Нууцлаг өрөөндөө их нууцлаг бас байдаг. Нууцлаг шаарддаг. Тэгээд нууцлаг их байлаа та. Тэгэхээр цомог бол хийх нууцлаг авахсан баг.
За ингээд бид нар танд бэлгэлтэй ирсэн. Үзээ. Манай Петро бий. Оо, яа та нар дандаа бэлэг өгөх юм. Та бүхэн сайн манай өнгө чиг хэлж байгаа. Тэгээд манай Петро бий. Сүүлийн үнэ. Оо. Дээд яструуны загвар. Ямар гоё юм бэ? Манай Петро бий өнгө чиг хэлж байсан чинь маш гоё байлаа. Баярлалаа. Энд дээр зураг алдуулсан аваа авчихгүй үстэ. Ваа, яар та. Ямар гоё юм бэ? Паск. За энийг харуулаа чи бэрхшээ. За тэгээ. За. Йой. Асархаа. Оо. Асрууна цаг үеийн сүлийн. Йой. Би харыг навсан шүү дээ. Тийм үү? Харна тааш тий. Харыг навсан шүү дээ. Одоо тэгээ. Энэ энийг нь одоо зөв нөгөө халамж сэсэлүүлж байгаа шүү дээ. Оо зөв. Nice. Баярлаа. Энэ миний cozy бүр амар болчих юм байна. Cozy тоглох юм. За маш баярлаа. Ийм гоё. За бас бид хоёроос уриалга мартаагүй юу гэхлээр энэ бол коронавирус COVID-19-тэй хамааралтай уриалга байгаа. Тэгэхээр бидний зүгээс жагсан гараа ариутгаад за тэгээд маска зүгийг уриалж байна. Бүгдээрээ хайртай бүхнээ хамгаалцгаая. Өөрсдийнхөө эрүүл мэндийн төлөө энэ стилийг бусдын эрүүл мэндийн төлөө маска зүгээд гараа ариутгаарай. Энэ стилийг маск гэдэг байт. Энэ миний стилийн маск гэдэг наа. Тэгэхээр бүгдээрээ маска зүгээр гараа ариутгая. Офисын газар руу явахгүй байцгаая. Гэртээ байж хайртайгаа хамгаалцгаая. Баярлалаа. Баярлалаа.